Өмнөгов аймгийн Хамбогд суманд олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачлагын олон талт хилцүүлэг боллоо. 3 дахь жилдээ болж байгаа хилцүүлгээр Хамбогд сумын нутаг дэвсгэрт хайгуулын болон ашиглалтын тусгай зөвшөөрөл эзэмшигч компаниуд 2014 онд борлуулсан бүтээгдэхүүний тоо хэмжээ, улс орон нутгийн төсөвт төвлөрүүлсэн мөнгөн болон мөнгөн бус хандиваа тайлбарсан юм. Харин сумын засаг даргын тамгын газар хүлээн авсан орлого компаниудтай байгуулсан гэрээний хэрэгжилтийн талаар танилцууллаа. Уламжлал бусын удаагийн хилцүүлэгт Хамбогд сумын нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг оюутлогой, Rio Tinto, Mercury Ord, Zonhen Yutian компани төлөөлөлүүд болон газрын тосны газраас төлөөлөгч оролцсон юм. Бидний одоо Хамбогдын нутагт үйл ажиллагаа явуулж байгаа лицензийн талбай маань Asia Gold гэдэг компани лицензийн талбай байгаа. Фитнесийн өрөөг бүрэн шинжилж тогтчулж өгсөн ийм компани байгаа. Тэгэхээр бусад санхүүгийн тайланг бол би бол одоохондоо хэлж мэдэхгүй байна. Манай 2009 оноос эхлээд бол хайгуул ажиллагаа эхэлсэн. Энд 2009 онд нийтдээ 18 шугам дээр 500 гаруй туушин метр хойд хэмжээс чирхэн хайгуул, 10 онд нийтдээ 31 шугам дээр 816. Тэгээд хойд хэмжээс чирхэн хагас тухайн ажлыг одоогийн байдлаар 1338-34 туушин метр ажлыг хийсэн байна. Zonhen компани бол 13 онд огт газрын тосны хайгуулын үйл ажиллагаа явуулаагүй. За 14 онд нэг 3 хэмжээ жижиглэн судалгааны ажил, за 15 онд мөн л бас хайгуулын үйл ажиллагаа бодиттой бол хийгдээгүй байгаа. За энэ одоо хайгуулын талбай дээр бол бидний бас дараагийн одоо орд нэгдэж магадгүй гэж хүлээж байгаа талбай бол яхахгүй гал баруун нэг, Матад 20, Хөхнөр 18 гэсэн талбайнууд дээр бол өргөдлийн үйл ажиллагааны явц тосон шинжилэмжийг илэрсэн. Цаашдаа бол үйлдвэрлэлийн үр ашигтай одоо орд нэгдэх хаа гэсэн хүлээлттэй байгаа. Татварын хэлбэрээр хичнээн төгрөг ханд өгсөн. Дээрээс нь одоо хандив тусламжийн хэлбэрээр хичнээн төгрөг шилжүүлсэн талаар та бүгдээ нэг товчхон танилцуулга өгчээ. За тэгээд юуны төрөнд бол одоо бид нар тэнд нэг постэр хатцсан байгаа. Тэр постэр дээр бол одоо оюутлогоо компаниас эзэмшиж байгаа 3 лицензийн дугаарыг тавьсан байгаа. За эдгээр энэ одоо оюутлогоо компаниас энэ орж ирж байгаа татварууд манай орон нутгийн төсвийн орлого дэмж манай сумд төвлөрч орж ирдэг боловч энэ мөнгийг бол одоо бүгдийг манай сум ингээд бүгдийг зарцуулах эрх нь байдгүй. Энэ бол төсвийнхөө хуулиар энд орлогыг манай сумын зорилгоос төвлөрүүлээд хуулиараа аймагт төвлөрүүлдэг ийм мөнгөд байгаа юм аа. За мөн дээр үйл хөдлөх хөрөнгийн татвар дээр бас 8,293,845 байгаа. За АТВ дээр бас 54,957.9 мянган төгрөг гэдэг. Ингээд ер нь нийтдээ бол одоо энэ манай сумын төсвөөс орон нутгийн төсвөөс төвлөрж байгаа орлого бол аймаг руу эргэж төвлөрөөд аймгийн одоо төсвийн 41% бол манай сумаас ингэж төвлөрүүлдэг юм аа. Эднүсгийн яриад байдаг энэ компани үйлдвэрлэлд ажиллах юм. Ерөөсөн тодорхой хариулт өгөхгүй байгаа. Тийм учраас энэ компани улсууд зүгээр сайхан ажил хийж өгнө гэж ярьж байна. Ерөнхийдөө тодорхой хариултыг би эднүсэд энэ түрүүчийн асуултнаас сонссонгүй. Энэ хандын энэ дэргээд мөнгөн бус 3,300 сая гэдэг юм да. Энийг задлаа тайлбарлах боломж байна уу? Дараагийн асуултын доор төрийн бус байгууллагуудад мөнгөн бус гэж тавьсан байна л да. Тэгээд мөнгөн бус дээр бас одоо яг хэн өгсөн, айлын газар өгсөн тодорхой биш. Тэгээд өгсөн бол ямар төрийн бус байгууллага өгсөн нэртэй өстэй задламаар. Тэгээ 301 нь болохоор одоо Хамбогд сумын тамгын газарт хийж байгаа. За тэр нь юу юм бэ штэ? Ерөөсөө төлөөний мод 400 мянга гэж байгаа. За тамгын газар цемент 30 сая төгрөг гэж байна. За тамгын газар төлөөний мод гэж байна. За 5 машин төлөөний мод, хаяг төмөр, 100 ширхэг шон авч одоо 90 жилийн хадгалт гэсэн ерөөсөө хэдэн шон авч нөгөө ашигласан тийм юм байна. Ингээд 301,329 сая төгрөгийн одоо энэ тооцоо. 3 тэрбум нь ерөөсөө галт талбай. За төрийн бус байгууллагуудыг харнаа. Ерөөсөө тэр чинь яг энэ мөнгөн бус чинь ерөөсөө тэр сайтаас гардаг одоо төлөөний мод, тэрний хаяа нэг шон гардыг, тэрний хэдэн шуудад цемент байлаа. Өөр одоо ерөөсөө тийм тодорхой юм байна. За нэг усын бол
За сумын иргэдэд гэж байна. Хоршоонууд. Энэ төрийн бус байгууллагуудын доор ерөөсө хоршоонууд яваад байгаа байхгүй. Хамбог сумд 8 хоршоо байгуулагдсан. Тэгээд энэ хоршоонд бол бидэнд одоо тийм янз бүрийн хаягдлууд энэ төр өгөөж гэсэн санал тавьдаг. Тэрнийхэн дагуу бид нэр ерөөсө нөгөө хүсэл гаргаад ирдэг тэрэгт нь очиулаад явуулдаг. Тэр л хийсэн юмнууд ерөөсө явж байгаа. Тэр төлөөний моднууд чи ерөөсө хаягдл биш юм уу? Учирдаггүй юм уу гэсэн чи нэртэй топ дансыг яваад байхад бид нар чинь би огт хаягдал нэг тайлбар судалгаа харгуул болоодаа гэж боддог юм да. Би төлөвний модлын шилжилт байгаа ч одоо тэр оюутлогын одоо хашаанаас хаягдл гэж гарсныг иргэд тэрийг төлөөнөөр л одоо ашиглаж хэлдэг. Тэгээ бид нар чинь хашаанаас юу гаргасан бүгдийг бид нар чинь буцаа тайлбарладаг. Тэгээ тэрний үнэлгээгээд одоо гаргадаг. За энэ удаагийн 3 талт хилцүүлэгт оролцсон иргэд төлбөр орлогын зөрүү гэхээс илүү нийгмийн шин чанартай асуудлууд хөндөж байлаа. Тодорхойлбол эрүүл, аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй холбоотой асуултууд давамгайлжсэн юм а. Нутгийн иргэд компаниудад нийгмийн хариуцлага өндөржүүлэх, байгаль орчинд учруулах сөрөг нөлөөллийг багасгах чиглэлд төлхөн анхаарч ажиллах шаардлага тавьж байлаа. Нөхөс сэргээдүүд ер нь тэр нефт юу яасна ажилласнаас хойш хийгдээгүй ч гэдэг нэг мундаг хаад тоснууд ер нь хаад бол хаа байгаад байсан. Тэр бол асар хортой, зарааж өгөн, тэгээд шувууж өгөн, баг малж өгөн. Тэгээд тэр өгсөн баг малан дээр одоо эрэл хайгууд хийж байгаа компани дэлсэн чаар бид нар төлөв ёсгүй гэж байгаа байхгүй юу? Яахаараа энэ малчид тэгээд хохирж үйдэг. Тэр малыг яахаараа төлөв ёс байдгүй. Тэр одоо би олон удаа урдсан малныхаа тухай төлөвлөж чадаагүй. Оюутлогоо чинь секундэд 1000 литр ус хийдэг. Хичнээн хүн нийтээр ус гарах вэ гэдгийг би тооцож мэдэхгүй. Дөрвөлжөө саван тураагаад байгаа. Том нуур хийгээ тавьсан байгаа. Хичнээн хүний ус хортой нөхцөл хийгээд тэн тавьсан малуудгүй ус байгаа вэ гэдгийг мэдэхгүй. Гүний хоолой усан ашиглах хаан байгаа. Тийм ийм одоо нэвтрүүлдэг тэр одоо тоос төрмийн дараа тэгээд тэрнээс ялгаруулаад авчдаг тийм усаар гэлдэггүй багажтай болоосой. Ямар мөн өртөгтэй байдгийг тийм болоосой гэж бодж байна. Энэ удаагийн хилцүүлэгт анх удаа оролцож байгаа Меркури Орд болон газрын тосны хайгуулын лиценз эзэмшигч хятадын хөрөнгө оруулалттай Зонхын Ютян компани төлөөлөгчид төлбөрийн тайлантай холбоотой иргэдийн хүссэн мэдээлэл өгч чадсангүй. За иймд зохион байгуулагчдын зүгээс дараагийн хилцүүлгүүдэд оролцохдоо бэлтгэлтэй ирж байхыг сануулж ирсэн юм а. Тэгээ газрын тосны компани залуу өгөөд их хаан хариулж байгаа хэлэхэд юм да. Чи ийм байж болохгүй. Үнэхээр болохгүй. Тэр хөрөнгө оруулалт тэр 100% компанийнхаа эцэд бас хөрөнгө оруулагчтай уламжлах хэрэгтэй. Ийм хариуцлагагүйгээр ингэж хүмүүс тайлбарлаж болохгүй. Меркури байж байна. Бас их хариуцлагагүй байна. Ийм байж болохгүй та нараа. Энэ нутгийн баярыг авч энэ нутгийн иргэдэд илүү одоо байгаль орчин нийгэм амьдралд нь аюултай хоолнд ингэж одоо нөлөөлж байгаа хувьд бол та бүхэн ийм хариуцлагагүй байж болохгүй. Энийг тэр удирдлагуудаагаа хэлэх хэрэгтэй. Цаашдаа шангаах хэрэгтэй гэж бодож байна. Яг ийм болохоор ч зэрэг хүмүүс нийгмийн бохомдлоо гаргаж хэлэхэд биш. Тэгэхээр энэ хэцүүлэгч үрдэндээ болж чадахгүй байна. За өмнө нь компаниуд болон төрийн байгууллагуудын тайланг цаасан маягтаар хүлээн авч хооронд нь харьцуулан аудитаар шалгуулж за үнийгээ ном болгон гаргадаг байсан. За өмнөх 7 удаагийн тайлан ийм хэлбэрээр гарсан нь их хэмжээний зардалтай бөгөөд цаг хугацаа алдах мөн олон нийтэд тэр бүр хүрдэхгүй зэрэг асуудлууд дагуулж байлаа. За харин энэ жилээс тайлан цахим систем шилжижээ. Энэ нь олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын санаачлагын тайлангийн мэдээллийн нэгдсэн сан бий болгох, мэдээллийн хүртээмжийг сайжруулах зэрэг олон давуу талтай юм байна. Тайлан системтэй болсноор бол тайлан гаргах үйл явц маш хялбар болсон байгаа. Компани талдаа ч төрийн байгууллагаас их хялбар болсон. За хүний оролцоо байхгүй болж байгаа. За тэгээд мэдээлэл бол дэлхийн хаанаас ч одоо хандах боломжтой, интернетийн сүлжээгээр хараад хандах боломжтой болсон. За 2014 оны тайланг бид нар 2015 оны 1 сарын 1-ээс эхэлж хүлээж авсан. 2014 онд Монгол улсад уулын хаан чиглэлийн үйлчлэгээ явуулж ирсэн 1734 компани бүртгэлтэй байсан. Тайлан гаргасан 1700 компаниас 987 тайлан гаргасан. За энэ тайлан гаргасан компаниг үйл ажиллагааныхын чиглэлээр харах юм бол урааны чиглэлийн үйл ажиллагаа байдаг 15 компани Монголд байдаг. Эдний 11 тайлан гаргасан. Газрын тосны 16 компаниас 12 нь гаргасан байгаа. За өнөөдрийн оролцож байгаа Зонхын Ютян бол тайлан илгээгээгүй гаргаагүй байгаа шүү 15 тайлан 14 тайлан. Талбай ямар хөө хэлбэртэй ямар хэмжээтэй талбай. За оюутлах компани 3 лицензтэй уулаа ашиглалтын лиценз байгаа. За энэ талбай хэмжээ харагдж байгаа гурвангийнх нь за холимог металл буюу нөгөө алдчихсан орд байгаа. 2003 онд ашиглалтын лиценз олгосон. 2033 он хүртэл ашиглах юм зөвшөөрлөлтөй. За тэр 3 лиценз маань ийм хэлбэртэй, ийм хэмжээтэй ингээд байж байгаа юм байна. За оюутлах компани ил тод байдлын ямар тайлан гаргаад хэдэн төгрөгийн төлбөр татвар төлсөн гэж өөрөө тайлбарсан болон засгийн газар тайлбарчж вэ гэдгийг хайж үзье.
За нөгөө оюутлын компани маань мэдээлэл гаргаж ийм нөгөө цаасан дээр үүдэг маягт маань ийм хэлбэртэй маягт үүдэг энэ хэлбэрийг бид нар хадгалаад явсан байгаа. За 3 лицензтэй. За 2014 онд энэ одоо 06709 гэдэг лицензээсээ 563 мянган тонн цэсийн баяжмал олборлсон байна. Энэ бол олборлсон үнийхэн үйлдвэрлэлийн зардал нь. За тэгээд энэ борлуулсан үнийн дав. За энэ 2014 онд 734 мянган тонн цэсийн баяжмал олборлосноос ихийг орлуулсан байна. Бодвол одоо 13 онд борлуулаагүй гэсэн дүнгээд нэмэгдсэн байх гэж бодож байна. За ингээд улсын төсөвт бол аж ахуйн нэгжийн орлогын албан татвар 42 тэрбум төгрөг төлсөн гэж өөрөө танилцсан байна. За гэтэл бол татварын ерөнхий газар бол 35 тэрбум төгрөг хүлээж авсан гэдээ илүү хүлээж авсан гэдээ тайлбарласан. Ингээд зөрөө өсөж байгаа зүйл хэрэг байна. За ингээд нөгөө энэ зөрөөг бол нөгөө аудитын байгууллага яг аль нь үнэлээд байгаа юм бэ гэдгийг олж тогтоодог байна. За оюутлын компани нийтдээ орон нутгийн төсөвт 43 сая төгрөг 44 тэрбум төгрөг төлсөн гэж тайлбарласан юм байна. Энэ нөгөө Өвгөн говь аймаг болон Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа учраас тэр бүх дүн нэмэгдээд орсон байгаа. За харин оюутлын компаниас 17 тэрбум төгрөг хүлээж авсан гэж маш том зөрөө гарсан. 30 гаруй тэрбум төгрөгийн зөрөө гарсан байна. За Өвгөн говь аймгийн засгийн захиргааны тамгын газар бол 16 тэрбум хүлээж авсан байна. Баянзүрх дүүрэг бол 140 сая, нийслэлд бол 1.5 тэрбум төгрөг хүлээж авсан гэсэн тайлбар гарсан байна. Гэх мэтлээ ингээд энэ бүх мэдээллүүдийг гарах боломжтой. За энэ удаагийн хилцүүлгийн дараа зөвлөмж гаргасан нь өмнөх жилүүдийнхээс онцлог боллоо. Зөвлөмжийг оролцогч талууд дагаж мөрдөн эрхчлэлийн хилцүүлэгт бэлтгэлтэй оролцоход чухал нөлөө үзүүлэх юм байна. Цаашид олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлыг санаачлагын энэхүү хилцүүлгийг зөвхөн төлбөр тооцооны зөрүү ярих гэж биш. За гэрээ, лицензийн ил тод байдал, байгаль орчны нөхөн сэргээлтийн болон нийгмийн хариуцлагын асуудлыг хүнддэг агуулгын өргөн хүрээ хамруулан зохион байгуулах шаардлага байгааг зохион байгуулагчид хэлжүүлээ. За мөн тайлангаа цаг тухайд нь гарган ил тод мэдээлж байгаа компаниудыг урамшуулан зарлаж, харин хойрог хандсан болон төлбөр орлогын зөрүүтэй аж ахуйн нэгж төсөвт байгууллагуудад хариуцлага тооцдог болох тухайч хуулийн төсөлд боловсруулагдаж байгаа юм байна.